Sen ben o inodrimin diğeri sanın ben. Unutur bir amar bayısının tedinler. Mirgül cüzmer sarıkla. Amar bayısının tedru ve bu çoğun bakta acı cüzüç besin. De teri de çoğut nadat. Тэр газраас нэг тийм мивгүй, онцгүй энерги мэдрэгдэв гэсэн гэх юм уу? Яг айгүй тийм гоё үзэсгэлэнтэй газар байсан л та энэ чинь тэгээд ханыхаа цорхоо могоо энтер байдаг. Тэр могоондоо аршаа энтер өрөж мөрөгдөг их сонирхолтой гоё байгальтай газар байсан. Гэтэ гээд няад чим жоохон sinister гэдэг үгтэй ш нэг тийм жоохон тийм эвгүй. Нилэн эвгүй тийм хар хүнд энерги мэдрэгдэжсэн. Энэ хар хүнд энерги ямар учиртай юм бэ гэдгийг би өөр амар мэдмээр байгаа болохоор мэргэлж үзэхээр шийдлээ. За тэгээ манай сон эмчгээ пэйж маань устаад шинэ пэйж дэлсэн байгаа шүү. За шинэ пэйж хаа шинэ инстаграм пэйжээ description дотор оруулсан байгаа. Манай пэйжээ яагаад устсан талаар ямар учиртай устсан талаар YouTube дээр бичлэг болгож оруулсан баа. Өвөлтэй хамт би нэлж чаад. Өвөлтэй хамт дийлж чаад. Өвөл ер нь л мэрглэж хурсан баа. За тэр бичлэг бол тэрэн амар байсгалын тэдэ харцгаая. Эхлээ зүгээр энгийн таруу ороо мэрглэж үзье гэж бодлоо. Би ямар ч өчтэй ямар мэрэгтэй юм хашиг мэдэхгүй болохоор байнга ашигладаг таруу ороо шүү зүгээр үтчихэ гэж бодлоо. За амар байсгалын тэдийн учир юу вэ гэд нэг хөзөр эхлээд сугалж үзье. Учир нь юу вэ энэ газрын? Аха. Энэ газар яг ямар юм байх вэ? Ямар газар баймаар байгаа? Одоо ямар зам үйл үлдтэй, ямар зүйл хэрэглэгддэй? Тийм, ямар газар баймаар байгаа? Тийм газар байж чадахгүй байгаа гэж харагдаж байна. Тэгээ нөгөө талаараа бас шууд утгаараа ингэж хөлөөлсөн, олсоор ингэж хөлөөлсөн, боогдсон, баймлагдсан тийм хүмүүс тэ холбоотой зүйл байж магадгүй. Тэгээ миний гол мэдэр байгаа зүйл нь амар баясгалант хий дотор юм хийж байгаа, зан үйл хийж байгаа хүмүүс нь онцгүй хүмүүс байв уу? Эсвэл нөгөө нэг хилмигдэлтийн үеэр амар олон хүмүүсийг хөнөөцсөн юм? Эсвэл амар олон бурхтын хөшөө, сувраг энэ төрлийн хөнөөсөслөд энерги нь харалчгүйгүй гэдэг. Би энэ хоёрын аль нэг нь аль нэм бэ гэдгийг хэрэгэд бол мэдмээр байгаа юм. За амар баясгалант хий дим ерхий энерги талаар нэмэлт мэдээлэл авъя. Энэ байдал дээр нэмэлт мэдээлэл авъя. Хүсэл бийсэн их мөнгө зарцуус. Надад уус төр харагдаад байна да. Энэ уус төрийн хүмүүс энэ хийдийг өөрийн хүснээр ашиглаж байгаа, өөрийн хувийн ашиг сонирхолд ашиглаж байгаа. Гэхдээ бас нөгөө талаараа яг үнэхээр энэ хийдийг сэргээе гэсэн чинь хүсэл сэтгэл бол байсан. Тэгээ энэ хийдийг одоо сэргээх нь Монголын нэр төр Монголын Монгол улсын хүчтэй байдал аюулгүй байдал аюулгүй байдал чинь шимдээ ер нь л хүчтэй байдалд бол чухал гэж үзээд энэ хэд баггүй мөнгө зарцуулсан байна. Тэгэд улс төрийн юу Монгол улс бол ерөөхдөө энэ хийдийг яг өөрийн хүснээр ашиглаж байгаа. Гэтэ энэ хийд нь өөрөө ямар зүйл баймаар байгаа тэр зүйл байж чадахгүй байгаад байгаа гэж харагдаж байна. За тэгэхээр одоохондоо болохоор одоо хүмүүс очиж гарч үзэж мөнсдөг жоохон амралтанд амарч байгаа ч юм шиг очиод хажууд нь майхан бирж байгаа хийд рүү очиж мөнсдөг жоохон тийм бага зэрэг entertainment юм аягийн байдалтай байгаад байгаа тийм үү. Тэгэд хийд нь өөрөө болохоор айгу тийм чухал зан үйл хийдэг юм хиймээр байгаад байгаа хэд газар баймаар байгаад байгаа бах. Тэг хүмүүсийн анхаарал байхыг хүсэхгүй байж магадгүй. За энэ талаар нэмэлт мэдээлэл авъя. Миний таамгийн талаар үзэр юу гэж хэлмээр байна. Тухтай. Одоо байгаа байдал тухтайгаа шүү дээ. Үүнд одоо юу гэх юм энэ байдлыг өөрчлөх шаардлага байхгүй. Хийдийн лаг тийм зан үйлийн болыг л бидний хүлэн зөвшөөрөх хүмүүс байхгүй. Тэгэхээр хангалттай хүмүүс бидний зан үйлийг хүлэн зөвшөөрөхгүй байх болно гэсэн тийм. Тэгээд хуучныхаа шархаасаа эдгэж чадахгүй байгаа. Одоо юу гадаагийн хүмүүс амар ойрлдож эхэлж байна. Тэгэхээр энэ мессеж нэлээд үнэн байж таарж байгаа гэсэн үг. Юу нэр хийж хахад чанга чанга дуу сонсогдчихвэл энэ юу гэдэг бол сахиусаас ирж байгаа. Confirmation буюу одоо сахиусаас ирж байгаа. Тимээ зүв, тимээ зүм, тимээ зүв шүү гэсэн утгатай тийм мессеж болдог байна. За тэгэхээр мэрэг энэ төр хийж хахад гадаа хүн чангаар найтах, юу шувуу чангаар дуурах,
гэлмэтийн иймэрхүү зүйлс муур чангаар мявлах нохоо хуцах гэлмэт энэ чимээнүүд ерөөхдөө бол тийм зүү замаар явж шүү зүү уншиж шүү гэсэн дохио болдог байгаа. Одоо нөгөө хүмүүс нь чимээг болчихж байгаа. За. Сомния таруу жоохон дарк нэрхтэй таруу болгоо орцгоо. Дохонд надад дарк юм харагдахгүй зүгээр одоо өмнө бид хохирцсан. Тэгээ бид нар одоо хүснээрээ байж чадахгүй байгаа. Одоо байга байдал тухтай байгаа. Тэгэд энэ ёо яг энэ талаар ярьхлаар л амар хчимээ гараад ирэх юм. Гадаа салхил бас амар хүчтэй салхиллаа. За энэ хүнзрийг би тайлбарлах гэхэлэр сатара тань өмнө авсан шархаасаа идэж чадахгүй байгаа гэсэн утгатай хүзэр байгаа. Тэгэхээр өмнө айгүй тийм мундаг ландра байсан. Энэ ландра ингээ хөнөөгдсөн байхгүй болсон. Эсвэл одоо ингээ өндөр настай болоо нас орцгаацсан учраас энэ сүм хийдэг яг мундаг авч явах хүмүүс нь байхгүй болсон. Тэгээд энэ хохирлоосаа идэж амжаагүй байгаа. Дараа дараагийнхаа лаг хувраг лаг ламраа гаргаж чадахгүй чадаагүй байгаа. Тийм учраас одоохондоо ингээ л баг зэрэг entertainment маягаар ингээ байлгаж исэн чи яхав дээ. Кисэн утгатай мессеж гарч ирж байна. Одоохондоо амар байсгалын хэлэн талаар энерги нь энэ 9 ийлд гэдэг нь хөдрөөс бусдаар болвол хөнгөн явж байна. Тайван явж байна. За тэгэхээр миний богохтой амар байсгалын хэдээс мэдэрсэн энэ хар энерги ямар учиртай хар энерги юм бэ гэдгийг би харъя. Temperance. За нэмэлт хэлэл тав. Яа богцсон. Хүүх, яг богцсон. Баймлуусан хүмүүс амар их байсан уу, тий? Тэр хүүх, шууд ингээл хамгийн богдвол, хамгийн цэж богдвол амьсгалч чадах байлбал амар байсгалын хий дотор хүмүүс болуулсан уу? Амдаараа болуулсан юм болов уу? Ямар очиртай юм бэ? Богцсон, баймлагцсан, амьсгал хураас. Тэ амьсгал хураахлаг гадны нөлөөтэйгээр амьсгал хураагдсан. Амар байсланд хийдийн хөрш доторч гэдэг юм уу маш олон тийм булагдсан тийм зүйлсүүд байна. Энэ зүйлсийг чөлөөлөх хэрэгтэй. Энэ бурхад сувргуудын хэсгүүдийн ингээд чөлөөлөөд зөвөр оршуулж өгөх хэрэгтэй. Энэ сурга барилгуудын хэсгүүд шүү. Бас шууд туура хүмүүсийн цогцос энэ төр одоо аргаас энэ төр байж болно тий. Тэгэ надад бол бурхтын энэ амар байсланд хийд дотороос бурхтын янз бүрийн та бүрмэл хөшөөж тийм үү тийм сувраг юм бурхны тийм зург мураг энэ зүйс газар дорн байгаад байгаа буруу болгогдчихсан ингээд байгаад байгаа тэгэхээр энэ идрийг чөлөөлөх хэрэгтэй байна гэсэн мессеж шууд орж ирж байна. За нэмэлт мэдээлэл авъя. Хүүх энэ мессеж ийлсэн чинь дотор онгойчлоо. Окей, 2 of cups 6 of swords энэ амар хэслэнтэй хийдэг ааж авч байгаа хүмүүс сэтгэл гарахгүй байна. Хийдтэй хайртай хүмүүс биш байна. Тэгээ амар ажил хийдик бас өөр зүйл болгож хуурах гээд байгаа юм уу? Улам л entertainment-ийн зүйл болгож хуурах гээд байгаа юм уу да? Ууг нь чи чинь зөндөө бурхан зөндөө савдаг сахиусын сүнс яг тэр нөх хилэмдүүлэлтийн үеэр энэ сүмэн хадгалж авахгүй аварч авахгүй үлдсэн зөндөө сахиусууд бурхтууд ингээ байсан энэ бурхтуудыг орхигдуулаад байна. Зүү тарихгүй байна. Тэгээ энэ бурхтууд гээд одоо газар хөрснөөс гээд ухаж гараж ирээд энэ хэсэг хэлтрхийг нь яаж чадахгүй юм болов шинээр сургагыг нь бүтээгээд шинээр энэ бурхныхаа хөшөө баримлыг нь бариад гаргаад зороод гаргаж ирээд зураг мөрөг хөргөч юм уу гаргаж ирээд агаар дээр гаргаж ирэх хэрэгтэй наа. Агаар газар доор ингээд байгаад аж болохгүй. Ингээд сонио ингээд булагтчихсан зарим сахуусныхаа хөл мөл ингээд газартайгаа эсвэл тэр одоо балахстаа гэн оролцолцчихсан байгаа. Тийм мэдрэмж надад төрөөд байна. Энэ сахиусуудад нь тусламж хэрэгтэй. Нэг амар байсланд хийдгийн сахиусууд бүхдөө тусламж хэрэгтэй байгаад байна. Эднэртээ анхаарал хандуулах хэрэгтэй. Эднэрийг чөлөөлөөд буцаагаад хүч чадалт нь хүч чадалтай болох хэрэгтэй гэсэн юм сонир мессеж орж ирээд байна. Хүүх би ч одоо юу яриад байна. Ингийн үед би өөрөө ярьж байгаа юм сонсох юм бол уу энэ хүн чинь мэдэрлээ алдчихаа гэдэг гэж бодохоор юм. Ярьцсан сууж ах чинь ээ. За нэмэлт мэдээлэл авъя. Гэтэ угаасаа мэргийн чаналын угаасаа ингэж үйлчлэлдэг байгаа. Би өөрөө логикороо бодохгүйгээр надад орч ирж байгаа харагдаж байгаа мессежүүд л шүүд. Би өөрөө микрофон чигээр микрофон юм шиг ингээд шууд ингээд уншиж хэлж өгдөг. Ингээх үйлчлэлийг мэргийн чанал ингэж ярддаг байгаа. За. Тэгэхээр би өөрөө логикоор бодож сохоогүй аль нь үнэн юм бол аль нь хутлаа юм болоо гэж бодохгүйгээр шууд уншиж байгаа гэсэн үг. За. Нэмэлт хэлэл авъя. 5 of swords. King of Swords the Moon.
King of Swords за нэг хүчтэй лам эсвэл хувраг эсвэл хий нэг хүн энэ газрын талаар үннийг нь хилчлэх гэж оролдох болно хилчилсэн байгаа л эзэн ээ. Гэтэ энэ үннийг сонсчоод нөгөө хүмүүс нь болохоор тэм үний мэдээд яах вэ дээ? Одоо бид нар тэмцэж чадахгүй шүү дээ. За юу би зөвлөгөө харж өгье да. За тэгэхээр энэ сүм дотор янз бүрийн зан үйл хийжсэн хүмүүс нь өөрсдөө хорон санаатай эсвэл муухай санаатай муу үйл хийсэн хүмүүс бол биш юм байна. Тийм болохоор миний санаа амарчлаа. Би түүнд л санаа зовж ирсэн юм. Оо тэр хүмүүс орилж ин тэ. За тэгэхээр иргэд болон энэ амар байсан дотор хийдэйн хамгаалагч сахиус бурхтууд нь ер нь сахиусууд ага бурхтууд биш. Сахиусууд нь гацсангүй байдалтай нь боогдчихсан байна. Энэ сахиусуудыг чөлөөлж өгөх хэрэгтэй. Энэ сахиусуудыг зураг хөрөг хөшөө болгож аваад, жижиг хөшөө болгож сураг болгож аваад чөлөөлж хүч чадлын гэдэг одоо суух байршлах одоо гэрийг нь гэж оолж өгөх хэрэгтэй. Гэт газарт ингээд гар хөл ингээд татагдаа шигдчихсэн ингээд тэрнээсээ ингээд татаад ингээд гарч чадахгүй байгаа тий. Одоо ингээд манай муур алхачихт нь би ингээд хаяа муурныхаа хөлийг ингээд барьчихлаэр ингээд манай муур ингээд хөлөө татаж гарч авах гээд ингээд татаад байдаа яг тэрэн шиг гэхдээ ингээд газар хөрсөнд ингээд тэр одоо сурварынх нь хэлтрхийн нь үлдсэн. Тэр хэлтрхийнд нь ингээд сахиусных нь биенийх нь нэгс ингээд шигдэж орчоод тэг ингээд татаад ингээд гаргаж чадахгүй байгаа. Тэр нь газарт ингээд шигдчихсэн байгаа даа. Байдалтай харагдаж байна. Тийм болохоор нэг бол тэр булагдчихсан байгаа. Хэлтрхий балгасан эсвэл хуж гаргаж ирээд цэвэрлэх. Эсвэл тэр сахиуст орших шин одоо хөшөө шин сувраг, шин хөрөг гэх мэт зүйл гаргаж өгөх хэрэгтэй юм байна шүү. За нэмэлт зөвлөгөө гарья. Амар баясгалан хийдэг. За зарим нэгэн зүйлс нуурах хэрэгтэй. Энэ одоо жоохон entertainment-ийн маягийн зүйлсүүд нь жоохон бойлох хэрэгтэй. Амар баясгалан хийдэг хэтэрхийн хүмүүс, хэтэрхийн олон хүмүүс ингээ очиж зориод зорж яваад байна. Болоод нэг хэсэг чимээгүй амглан байгаад нэг хэсэг одоо нөгөө нэг нь улс төрийн хүмүүс ч гэдэм үү тө бизнес төлөхийн юм жоохон цогсох хэрэгтэй байгаа гэж харагдаж байна. Тэгээд дотор нь үйл ажиллагаа нь яваад байгаа хүмүүс энэ үйл ажиллагаа эхлээд цогсоох хэрэгтэй тэгжиж. За шинээр анчууг нь бол айгүй сургууль мургуультай амлаг газар байсан. Сургуулаа эргүүлж босгохын тулд яг одоо байгаа тогтолцоо нь нурах хэрэгтэй. Тэгээд энэ тогтолцоо нурахын тулд маш олон хүмүүс тухгүй болох хэрэгтэй. Тэгээд дотроосоо өөрчлөлт нь гарч ирэх хэрэгтэй гэж харагдаж байна. За ирээдүйд амар байсланд хийд энэ сахиусууд нь ирээдүйд чөлөөлөгдөх боломжтой юу? Чөлөөлөгдөх болов уу энэ сахиусууд нь? Амар байсланд хийд энэ сахиусууд чөлөөлөгдөх үү? Хүч чадлаа эргүүлж болж чадах уу? За олж чаднаа. Тийм ээ, сахиусуудыг хамгаалж байгаа, заарсаа хорчилж байгаа цаана хүчтэй улсууд байгаа. Улсууд нэм бурхтууд байгаа. Чад голн чөлөөлөгдөний сахиуст нь за ашгүй дээ. Ашгүй ашгүй. Окей. За. Astro Dice шидэж үзье. Ямар мэдээлэл гарч ирэх нь 7 дугаар хаус Jupiter Capricorn. Тийм ээ, за. Сахиустай холбоотой, харилцаа холбоотой энэ далдын энэ сахиусуудад хайртай энэ сахиусууд тэр нь тэнцээ гацсан байгаа сахиусуудийнх нь хань ижил сахиусууд нь аварч өгөх болон тусалж өгөх болон Jupiter Азийн энерг азтай өөрийнхөө аз одоо яг цаг үе мөчөнд тохирсон тэлэлтийн тийм цаг үе мөчөө хүлээгээд байж байгаа үүнд би нэг санаа зовдох шаардлага байхгүй. Тэгээ Matriord Capricorn болохоор газар дээр бодит шороолог байгаа одоо бид нар одоо хүмүүс лам хуургууд нь эн тал дээр ажилласаар ах болно. Тэгэхээр нэг талд манай бодит дэлхий дээр ингээд лам хуургууд нь амар байсан хэд дээр ажиллаа хийж байгаа. Нөгөө талд нь ингээд цаг хугацаа ингээд эргэхийн зүгээр яг зүү цагтаа эргэх үед нь сахиусуудынх нь хайны ижил сахиусууд нь ирээд одоо тэр гацсан байгаа сахиусууд аварч өгөх болно гэж харагдаж байна. За, руна даа шидэж үзье. Лагус, ярам тийм цаг хугацаа нь болох юм болдгоороо болох болно тий. Яг цаг хугацаагаараа цаг хугацаар гарч ирэх болно. Thrisas тэгээд энэ баггүй тийм хадаас шиг юмуд ингээд шигдчихсэн байгаа. Янз бүрийн шархнууд байгаа, шархуудаа эдгээгээд. За тэгээд доороос ингээд ухаж гаргаж ирж байгаа юм тийм. За тэгэхээр ерхэд бол тийм байна. Бүх юм сайхан болох юм байна. Амар баясгалан хийдэн. Амар баясгалан хийдэг сахиусуудын хувьд бол. За амар баясгалан хийдэг сахиусууд чөлөөлөгдсөний дараа амар баясгалан хийд ямар төрлийн газар болж өрөх вэ гэдгийг би мэднээр санагдчихлаа. Ямар төрлийн газар болж өрөх вэ? Шудрагаас Empress. За улсаа, Монгол улсаа ерхэд бол имжлэх төв, имжлэгэний төв болох юм байна. Тэгэхээр нөгөө энерги имжлэх шүү дээ. Энд чинь хүмүүс очиж имжлүүлдэг биш. Улс нь манай улс болон бусад сахиусууд очиж имжлүүлдэг юм газар болох нэ. Яасан сайхан.
ирээдүрэг анхаарах болно. Хуучнаа мартаад хуучнаа шархуудаас идэх болно. Тэгээ шин ингээ шинээр мэдлж байгаа сахуусуудыг хангааж өгдөг, шудрагасыг тарааж өгдөг. Ийм сайхан газар болох нэ. Вау. За за за. Оо за. За тэгэхээр Тэнд байхдаа мэдрэгдээдсэн хэцүү энерги нь тэнчээсэн сахуусуудыг л мэдрээд ажилтдаг. Би ерөөсөө тэгж бодсонгүй. Тэнчээсэн лам нартай холбоотой хохирсон юу лам хохирсон ламнуудын энергийг мэдрээдсэн болов уу гэсэн үгүй байсан байна. За манай энэ удаагийн мэрэг үзсэн баярлалаа. Тэгээ өөр бас юм одоо янз бүрийн Монголын учир битүүлэг учирм тайлагддаггүй эсвэл сүнс торогцсон ч гэдэм үү тийм учир битүүлэг газруудын талаар та нар мэдмээр байгаа бол надтай холбогдорой. Надад энэ талаар хэлж өөрөө. Би тэгээ жоохон судалж уншиж агаад мэрэг хийж өгөх болно. За энэ дагийн бичлэгийг үзсэн баярлалаа. Сонирхолтойсэн байх гэж найдаж байна. Бүтэнд нь нас жаргал, эрүүлэх, сайн сайхныг, хайр дурлалыг хүсье. Баяртай.